Байхад улсын их хурлын онцгой бүрэн эрхэд халдаад хуулинд өөрчлөлт оруулцдаг ийм бүтэц бий болчиход байгаа юм. Энэ яадгүй хөхтэй зэрэг одоо улсын их хурлын төсвийн тухай хуулиар батлагдсан, хавсралтанд батлагдсан төсөл арга хэмжээний зардал 1-2 жилийн дараа бараг 2 дахин нэмэгдээ явуучих тохиолдлууд гараад байдаг. Энд одоо хуулийн дагуу оролцдог хоёр байгууллага байна. Барилгын хөгжлийн төв, сангийн яам хоёр. Тэгээ ингэж огцом төсөв төртгөн өртөөд өсөөд байдаг. Төсөл арга хэмжээнд бол улсын их хурл эргээд одоо маш сайн хяналт тавихгүй бол бидний баталсан хуулийг өөр байгууллага үндсэндээ ингээ өөрчилж чад байгаа юм. Энэ бол хуулийн өөрчлөлт хийгдээд байдаг их ноцтой асуудлууд. Тэгтээ зэрэг энэ өөрчлөлтийг бол бид нар хийх ёстой байна гэж энэ тогтоолтой танилцж байхдаа харж байна. За, хоёрдугаарт энэ угаасаа бид нар хуулийг батлахдаа цаана ямар үр дагавар ирж яах вэ гэдгийг төдийлөн сайн бодохгүйгээр баталчдаг. Жишээл одоо төрийн хэмнэлтийн хууль гэдэг нэг хууль байдаг. Яар баталсан ийм хууль л дээ. Тэгээ энэ хуулинд одоо энэ худалдаа авах арга хэмжээний төсөл арга хэмжээний гэрээ байгуулалт дуусах хугацааг тухайн жилийн 5 сарын 31-ээр тасалбар болгоцсон. Тэгэхээр Монгол улсын санхүүгийн жил чинь 11 сарын 1-ээс эхлээд 12 сарын 31-ээр тасалбар болдог. Энэ хооронд зөндөө олон төсөл арга хэмжээ тасарчдаг. Тэр дундаа ингэх шаардлагагүй хөрөнгө оруулалтууд байна. Тоног төхөөрөмжүүдийн хөрөнгө оруулалт гих мэт. Энэ хуулийг ашиглаад энүүгээр одоо зөндөө хэмнэлт гаргацгаа. Тэгээд хамгийн харамсалтай нь энэ төрлийн хэмнэлтийн хуулиндаа ингэж одоо чөлөөлөгдсөн санхүүжил арга хэмжээний санхүүжилтийг төсвийн хэмнэлт тооцно гэж нэг заагаад. Тэгээд энэ төсвийн хэмнэлтийг зарцуулахгүй байх ёстой гэж дахиад заагаа шичиж байгаа юм. Тэгэхээр ингэж төсвийг хэмнэх ямар хэрэгтэй юм? Энэний зарцуулахгүй юм болвол иймэрхүү хийдлүүд байгаад энэ дээр бас тодорхой тоглолтууд яваад байгаа нь бол сүүлийн үед олон юмдаар харагдаад байгаа маа. Ялангуяа одоо шинжлэх ухааны салбарт 2 жилийн дараалан хийсэн хөрөнгө оруулалтаас харж яхад 5 сарын 25-нд сонгон шалгаруулалтаа хийчдэг. 5 сарын 29-нд нэг компани эсэргүүцэл одоо бичээд одоо зөвшөөрөхгүй байна гэдээ өгчдөг. 5 сарын 31-нд гэрээ хийж амжихгүй. Ингээд нэг маха аж явж батлуулсан жаахан хөрөнгө бол 2 жил дараалан ингээд буцаа татгчаад байгаа юм аа. Тэгэхээр энэ дээр бид нар нэлээд анхаарч ингэж явахгүй болохгүй болоод байгаа юм. 90 сүүлийн үеийн төсөл арга хэмжээний хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээг харахад шин төсөл арга хэмжээний тоо цөөрөөд хуучныгаа гүйцээж санхүүжүүлэх гээд ингэж зовоод яваад байдаг. Энэ бол бараг хэвийн үзэгдэл болцсон. Ингэснээс энэ юунаас болдгоо гэхээр нэг нь бол энэ удаан хэрэгжиж байгаа төслүүд. Төсвө төртг нь нэмэгдсэн төслүүдээс болоод шин төсөл арга хэмжээ орж ирдэг. Саяхан бид нар улсын хөгжлийнхөө төлөвлөгөөг баталсан. Тэгэхээр одоо эдийн засаг хөгжлийн сайд бол бүр аргаан бараал байгаа юм л да одоо. Энд бол 2.2 их 80 төгрөгийн хөрөнгө оруулалт байна 27 онд. Энэ маань хуучин төсөл арга хэмжээгээ санхүүжүүлж өрөхгүй байна гэдэг байгаа. Энэ юу гэсэн үг вэ зэрэг 27 онд бид нар шин төсөл арга хэмжээ оруулж ирж болохгүй болчиход байгаа юм. Тийм учраас энэ шин онцгой ач холбогдолтой төсөл арга хэмжээ оруулж ирдэг арга хэмжээ ажлыг одоо бодтойгоор хэрэгжүүлэхийн тулд бид нар юуны өмнө энэ удаан үргэлжилдэг төслүүд. За, эрэг гишүүн асуултаа үзэж асууя. Удаан үргэлжилдэг, тэрнээс болоод төсөв өртгөн нэмэгддэг. Удаан үргэлжлээг үчгсэн огцом төсөв өртгөн нэмэгддэг. Энэ төсөл арга хэмжээнүүдээр ерөөс онцгой анхаарч шалгаж шалгалт хяналт тавьж ажиллах нь зөв байгаа юм аа. Тэгэхээр над асуугаад байх юм алга. Хамгийн гол нь одоо жишээлбэл бид нар төсөл санаалагчдын судалгаанаас харахад 24-өөс 26 онд ингээд нийтдээ 3.309 их 80 төгрөгийн төсөл арга хэмжээ төлөвлөгдөөд энэ нь одоо 161% төсөв төртгөн нэмэгч яваад байгаа юм. Тэгтээ зэрэг анх төсөв төртгөө тооцохдоо энэ ажлыг болвол одоо судалгаатай хийхгүй байснаас энэ болоод байна уу? Эсвэл ингэж төсөв төртгийг зохиомлоор нэмэгдүүлдэг механизм ажиллаад байна уу гэдгийг одоо тогтоомоор байгаа юм. Тэгэхээр энэ дээр нэг тодорхой хариулт өгөөч. Энэ юунаас болоод ингээд төсөв төртөг огцом нэмэгдээд байдیں۔ За, энэ Одоо ч нэг эцсийн хилцүүлэг явж байгаа шүү дээ. Тийм болохоор байнгын хороо ажлын хэсэг л хариулна. Хууль санаачлагч хариулах дэггүй. За байнгын хороог төлөөлж за мөнх соёлч хариулъя. Яг хөө сүулт нь тодорхой хариулт авъя. Ер нь бол иргэдлэгөө санаа зовсон асуудлаа хөндөж үг хэллээ гэж ойлголоо. Адилхан саналтай. Өөрөөр хэлэх юм бол төсвийн сахилга батын асуудал маш олон жил яригдж байгаа. Огцом одоо гинтийн шин тутам сэдв биш. Тэр утгаараа энэ одоо тогтоол орж ирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол 2010 оноос хүртэл үлдсэн дуусаагүй барилгын асуудлыг одоо шийдэхгүй бол одоо зөвхөн Улаанбаатарт биш орон нутагт ч гэсэн дуусаагүй барилгын асуудал үнэхээр тулгамдсан эзэнгүү хөрөнгө, хайран үхмэл хөрөнгө дутуу ийм барилга үүсчээд байна гэдэг асуудал. За хоёрдугаарт энийгээ цэгцлэнгээ хажуугаар нь хөрөнгө улсын хөрөнгө оруулалтын удирдлагын тухай хуулийн төсөл засгийн газараас орж ирэх гэж байгаа. Олон сар ажиллаж байгаа маш сайн чамбай хууль орж ирнэ. Энэ дотор яг энэ төсвийн сахилга бат, төсвийн хөрөнгө оруулалтыг оновчтой бөгөөд маш ийм зөв гаргаж ирэх ийм хуулийн төсөл гэсэн үг. Одоо тухайн хөрөнгө оруулалтыг их үүсвэрээр нь ангилна. Их үүсвэр нөгөө гадаад зээлийн үр юу энэ төр чинь ч бүгд орно. Гадаад зээлийн их үүсвэр, тусламж, бусдгүй тусламж тэгээд улсын орон нутгийн бүх төсөв. За тэгээд төслүүдээ болохоро бичлээс эхлүүлээд юуг мега гэх юм гэдэг хүртэл 4 5 ангилтай ингэж орж ирж байгаа. Ингээд цэгцэрнэ гэсэн ийм хүлээлт үүссэн явж байгаа. За 3 дугаарт нь өөрийн чи хэлж байгаа үнэн анх оруулж ирэхдээ хөрөнгө оруулалтын төслүүдийг янз бүрийн маягаар оруулж ирчээд тэгээ явцын дунд хөрөнгө мөнгө өрсөнгөө инфляц орлоо, барилгын үн өслөө, дараараа гэ ингээд нэмдэг. Энэ асуудлыг бас цэгцлэхэд саяны хууль маш өндөр нөлөөтэй болно гэсэн үг. Тэгээ ер нь бол төсвийн сахилга батыг бий болохын тулд төсвийн доктортой эдлийн зөвлөл гэж орж ирсэн бий болсон үндэсний аудитын газар гэж байгаа. Ерөөсөө их хурал дээр энэ гаргаж байгаа тайлангуудыг маш их чанартай уншаад хариуцлагатайгаар зөвлөмжүүдийг хэрэгжүүлэх ёстой. За төсвийн ерөнхийлөн захирагчид ч гэсэн үнийг бүр нэг үүрэг хариуцлага мэд хүлээж авах ёстой. Сахилга бат алдагдсанаас хариуцлагагүй байгаагаас хариуцлагын механизм байхгүйгээс өнөө хүртэл ийм ужигрцсан олон асуудлын энэ том асуудлыг шийдэж байгаа тогтоолын төсөл шүү. За баярлалаа. За өлзий хүүгийн шижир гişүн асуулт асууя. За өдрийн мэнд. Иргэдэл гишүүн энэ ер нь бол дуусаагүй барилга